За та бүхэн өнөөдөр ямар амгалан айлтгах яа. За өнөөдөр улсын хурлаар өдөөс хойш хурлдаан дээр Монгол Улсын Засгийн газрын гишүүн байгаль орчин үйлчлүүлэлтийн сайдад миний 2021 оны 9 сарын 13-ны өдрийн 33 тоот бичгээр асуулга тавьсан асуулга хариу сонслоо. За би энэ асуулгаараа бол нэг дөрвөн зүйлийг тодруулъя гэж хүссэн юм байна. Энэ бол юу вэ гэхээр зэрэг 2020 оны 2-р сарын 10-ны өдөр Урт Насан сайтын A45 тоонд ийм тушаал гарсан. За энэ тушаалдар бол ус хамгаалтай зарим газар нутгийн хамгаалтын талаар заах зарим арга хэмжээний тухай гэдэг юм шиг гэсэн. За энэ тушаалдар бол Говьтай аймгийн нутагт хорших Гоён их тархан цаас газрын Б хэсгийг хамгаалдаг Говьын их тархан цаас газрын хамгаалтын захиргааг зүүн гарын говьын хамгаалтын газрын захиргаа болгон өөрчлөсгөө гэсэн юм шиг байна. Энэ бол зүүн гарын говь гэдэг нэр өнөөдөртөө одоо ингээд Монгол улсын газрын зураг дээр бол байхгүй юм шүү дээ. Энийг бид нар бас авч тодруулсан. Энэ бол газар зохион байгуулалт геодет зураг зүүн газар савсан лавлагаа байна. Энэ лавлагаан дээр 2021 оны 12 сарын 9-ний өдрийн таны ирүүлсэн албан бичгэд зурдсан зүүн гарын говь гэдэг нэр улсын хурлын 2003 оны 42-р тогтоолоор батлагдсан газар зүйн нэрийн жагсаалт болоод газар зүйн мэдээллийн санд бүртгэлгүй байна гэж. Тийм учраас би ингээд газрын зүйн мэдээллийн санд бүртгэлгүй ийм нэрийг одоо энэ дээр аваач өглөө гэдэг асуулт ярьсан. Энэ бол хуультай Монгол улсын их хурл бол батлагдах их хурлын бүрэн эрхт талдлаа гэж ингэж үзэж байгаа. Энд бол зүүн гарын говийн унган төрх нэн ховор амьтдыг хамгаалах өсөлтийг дэмжих тахийн бэлчээр нутгийн хамгаалалттай холбогдуулан оновчтой менежер менежмент хийхийг үүрэг болгосгүй гэсэн ийм үгс хэлж байгаа. Мөн дээр энэ тушаал гарсантай холбогдуулаад говийн их тахан цаазад газрын Б хэсгийн нэр өөрчлөх тухай 2009 оны 75-р тушаалыг хүчингүй болгосон тооцоогүй гэж. Энэ тушаал нь өөрөө ингээд зүүн гарын тахан цаазад говь болгоцсон байна. Энэ бол говийн их тахан цаазад газар гуй 1975 оны Ардын хурлын 75-р одоо тушаалаар шийдвэрээр одоо ингээд тусгай хамгаалалттай газар утга болсон ийм газар утга байх юм аа. За хоёр дахь асуудал нь би энэ дээр хоёр зүйлийг асуусан. Нэгдүгээр нь бол ингээд газар утгын нэр өөрчлөсөн талаар нь. За хоёр дахь нь бол Ховд аймаг руу нүүх ямар техник эдийн засгийн үндэслэл байгаа юм бэ? Ховд аймаг руу нүүснээр ямар ахиц дэвшил гарах юм бэ гэж асуусан. Над бол энэ дөрвөн зүйлийг тавьсан. Нэгдүгээр нь бол бензиний зардал хэмнэх хэрэгтэй байна гэж. Хоёрдугаар нь бол хөгжилтэй ойртмоор байна. Тэнд 12 жилийн сургалтад очроос манай хамгаалтын захиргаанд үйлчлэж байгаа хэдэн хүний цөөхөн хүүхдүүдийг одоо тэнд сургамаар байна гэж. 3-р нь Ховд аймгийн Байтуг багийн нутагт алтны олборлолт явагдаад энэ тэрийг очиж ханамаар байна гэж. За 4-р нь бол хамгаалтын захиргаа нүүлгэснээр Ховд аймгийн нутагт ихэнх хэсэг нь байна гэж хэлж байгаа. Тэгээ энэний тооцоод үзэхээр зэрэг нэг юм асуудал гарч ирж байгаа л да. Энд дээр одоо ингээд өөрийнх нь туршаал дээр бол ингээд байгаль орчны асуудлыг хариуцсан засгийн газрын гишүүнийхээ хувьд бол ингээд тусгай хамгаалалттай газар нутгийн сүлжээг өргөдөхөд нийт газар нутгийн 27% хүргэнэ гэдэг юм зорилт тавьж байгаа. Цэнгэг усны нөөц гол мөрний урсгал бүрэлдэх ихийн 56% тусгай хамгаалалтанд авах ийм зорилт тавьж байгаа гэж. Шинээр тусгай хамгаалалттай газар нутаг байгуулж байгаа бол энийг бол алгаад ташаа дэмжихээс аргагүй. Ягаад гэвэл хязгаар нутагт бас хүн амын суур шил сэргэж байгаа. Энтэй холбоотой зөрчил их гарч байгаа. Ялангуяа одоо Говьтай аймгийн нутаг буюу одоо говийн их тахан цаазад газрын АБ хэсгүүд. Энэ хэсгүүдэд юу болж байна гэхээр алтны хууль ус нинжанаар газар ухах юм ажиллууд явагдчих. Энэ асуудлаар би бас лавлага авсан. Энэ хэсэгт хууль ус ан явж байгаа.
Энэ яг энэ хилийн бүсээр бол өмнө нь бол спиртийн аймагчид спирт зөөдөг ийм хилийн зөрчлөл гардаг байсан. За сүүлд нь бол одоо энэ дээр бас малын хулгайчид ингээд мах гаргадаг ийм асуудал гарч байгаа юм. Ийм зөрчлөл гарч байгаа юм. Тэгэхээр энэ мөс нутгийг одоо ингээд эзэнгүүдүүлэх хязгаар нутгийг эзэнгүүдүүлэх ийм юм байж болохгүй. Ийм төрлийн бодлого байж болохгүй. Тэрвээ Ховд аймгийн нутагт одоо тэр барих гэж байгаа хамгаалтын захиргааны мөнгө төгрөг нь олон улсын тахи судлалын төсвөөс гараад шийдэгдсэн юм бол хамгаалтын захиргаагаа нэмчихээ. 34 хүнтэй 34 хүнээс 8 хамгаалагч үлдээгээ бусцыг авчих уу гэдэг бол говалтад хүрлцэхгүй. Энд бол одоо газар нутгийн хэмжээ хэдийгээр одоо ингээд 40% нь 745.1 га газар Алтай суманд. За 25% буюу 458.4 га газар нь Дуут суманд байдаг ч гэсэн нийт хамгаалтын нутгийн авалт гэх юм бол энэ говийн их тохон цаас газрын дээд хэсэг бол халаг хайхан уулын нөөц газар. Шаргын байгалийн нөөц газрыг хариуцуулаад тусгай хамгаалтын менежмент, судалгаа, шинжилгээ, сургалт, сурталчилгаа, хяналтчлалтын ажлыг зохион байгуулах чиг үүрийг давхар хүлээлгэсэн байх юм байна. Тэгээ энийг аваад үзэхээр зэрэг энэ халаг хайрхан байгалийн нөөц газар нь 36400 га газар байна. Шаргын байгалийн нөөц газар нь 390071 га газар байна. Буухтын 458400 га газар байна. Тонхлын 170100 га газар байна. Нийтдээ 154971 га газар байна. Энэ га газрыг 8 хүн хамгаалж өгч чадахгүй. Тийм учраас энэ өргөн уудам тэгээ сууршлын бүс сэрэг ийм газарт тэгээ хилийн зөрчил гардаг ийм газарт хамгаалтын хүчийг битгий сулруулач гэдэг асуудал тавьж байна. Хамгаалтын хүчийг битгий сулруулач гэж. Энд би бол сайдын нэг зүйл дээр би бол их байх ч байгаа юм аа. Монгол улсын засгийн газрын гишүүн, байгаль орчны аялал жуулчлалын сайд гэж юм төрийн чиг үүргийн хүлээлгэж одоо хариуцж байгаа сайд ядаж хилийн зэрэгсээ мэдээлэл авчихгүй байсан бол доош хэвч. Тэгээд хилийн зэрэгс би давлгаа авсан. Энд гадны зөрчлүүдийн талаар. Энэ тагнуулын ерхий газраас давлгаа авсан. Энэ одоо геодез газар зохион байгуулалт геодез зураг зүйн газраас би давлгаа авсан. Энэ Мазун Шан наран систем бомбыг нээх гэж улс төр эдийн засгийн ашиг сонирхолтой олон хүмүүсийн сонирхол тэнд байдیں۔ Энэ Мазун Шан наран систем бомбыг нээгээ тэнд нь бол бас хилийн бүсийг дагуулад зам тавих асуудал яригддیں۔ Гурван замын тараас гарсан асуудал байдیں۔ Тэнд протокол үйлдэлтэй Говалтай аймагт байдаг энэ дархан цаастай газарт байдаг дархан хаазын хил дагуу байдаг энэ уулуурхыг ашиглах асуудал яригдсан байдیں۔ Тийм учраас энэ асуудал дээр бид нар бол энэ говийн их тахан цаас газрыг хамгаалж үйлдэх асуудлыг ярьж байгаа юм аа. Хамгийн гол нь энэ Алтай нүүр гов, Алтай цаад гов болоод энэ нэн ховор ан амьтдын үлгийн нутг юм байна. Байгалийн амьд зоо парк юм байна. Бадам самбуу гэж одоо энэ аяллийн цагийг хөтэлдэг хүмүүс бол энд очиж хилсэн шүү дээ. Байгалийн зоо парк байд юм байна. Гайхамшиг юм байна гэж. Маш ховордсон улаан наманд орсон амьтад байна. Маш ховордсон ургамал байна. Ургамлын маш олон төрөл зүйл байна. Маш олон эмийн ургамал байна. Тэр үтгийг хэл одоо энэ говийн илсийг тогтоом барьдаг ийм одоо ургамлын төрөл зүйлч байна. Ийм экологийн эмзэг системтэй энэ газарт хамгаалтыг сулруулж болохгүй гэдэг ийм байц өрийг барьж байгаа юм аа. Тэг өнөөдөр бол би одоо тасан сайд хэлсэн. Таны энэ тушаал бол бүхэл бүтэн одоо Говалтай аймгийн энэ хэсгийг бол сулруулсан. Төрийн хана хараа хяналтыг бол сулруулсан, хүчгүүдүүлсэн ийм шийдвэр байна. Энэ шийдвэрээ туслаач ээ. Амун та одоо улсын хурлын эрх мэдэлд талдчихлаа. Та хууль зөрчсөн шүү шийдвэр гаргачихлаа. Энийг хэрэв туслахгүй бол үндсэн хуулийн төс дээр уулзах шүү гэдэг асуулт байсан. Ийгтэй одоо энэ асуудлаар бол Монгол Улсын иргэн сайд тань. Ард иргэд бол энэ дээр маш их бухимдалтай. Говалтай аймгийн бүгд сумын ард иргэд надад одоо маш олдоор гарын үсэг зурж авчирч өгсөн. Монгол Улсын төрийн тэргүүнд бас хандсан юм байна л. Монгол Улсын иргэн сайдд бас хандсан юм байна л. Энэ асуудлаар би эхний ээлжинд бол Монгол Улсын иргэн сайдд танднаа. Дараа нь бол одоо шаардлагатай гэж үзвэл үндсэн хуулийн цэц танднаа гэж бодож байна. За асуух зүйлүүд хариулъя. За.
За зүүн гарын говь гэдэг нэршил бол Монголын газрын зүг төр байхгүй. Энэ нэршил бол харин Бүгдөрийн театрт үсэн шинжээ авгын Сантанхуу, Лавьямио, Жипан гэж хацааны утга төр байдаг. Ийм газар утгын нэр юм билээ. За энэ бол одоо Ломын говь, Номингийн говь гэд Алтайн цаад говьын цаана байдаг том нурууд байна. Хөндлөгийн хар бол тахийн шар нуруу. Тэнгэр уулын цаана байдаг. Тэрний цаана байдаг говийн цаана байдаг ийм нэрийг өгсөн байна. Энэ нэр яаж яваад энд ирчихвэ гэж. Одоо байгаа тэр говийг бол Алтайхан бол хони усны говь гэж говь гэж нэрлэдэг. А хуулиараа бол нэрш зассан тэм нэрийг бол өгч болно. А өгөхдөө энэ нэрийг Монгол улсын их хурлын өргөн барь засгийн газар өргөн барьж өгд юм аа. Түүнээс дурын хүн энэ нэрийг өгчдөг юм бол биш ээ. Нэг дэх асуудал нь. Хоёр дахь асуудал нь энэ тахийн нуруунд би жил болго очт юм аа. Энэ Алтай үүр говьд очиж бас энэ хулан тах энэ зэрлэг амьтдын энэ өсөл байдлыг бас харж үзт юм аа. Тойгоор явахтаа бас энэ нөлөө хэдд очсон тохиолдол байга юм аа. Тэг жил ирэх болгонд тахийн цааш нь хөөгдөд өгдөө. Уул нь бол тэр тахийнхаа ойролцоо бид үзчихдэг байсан. Энэ жил бол би очиод бол яг тэр тахийн төвөөс цаашгаа 40-50 км явж ийж дурангаар харсан. Тэгээ хилийн бүсийн тэр одоо шом монг дайрч гарддаг цаашаага нэвтэрдэг буцаж эргэж орж ирдэг үгсээ олон асуудал бас байдсан байл. Одоо нэг 350 гаруй тах өссөн юм байна. Нэг 12,000 гаруй хар сүлт байна. За нэг 9,000 гаруй хулан байна. Тэгээд ийм байгалийн олон төрөлт амьтан байж байгаа ховордсон тэр зам базараа могоо гэдээ янз янзын амьт. Тэгээд ийм одоо байгалийн үзэсгэлэн бүрдсэн энэ газрыг бол бас эзэмдүүлэх ийм нөхцөл байдал байж болохгүй гэж. 34 хүн ч тийм багдгүй. Одоо гэхдээ энэ 34 хүний харин нэмэх ийм одоо санамжтай таны зөвлөсөөр гарч байгаа юм шиг ойлгож байна. А яг тэр 34 хүний одоо тэр бүхний сургууль сайн сургуулийн үзэсгэлэн бүрдсэн юм яваш үү? Та яг тэр тухайн газраас гараад ирэх үүтэй. Дахин газрын захиргаан дээр баг сургууль байна. Наадхийн говалтай амгийн бугуцсан дээр 12 жилийн сургууль байна. А ер нь бол одоо энэ хилийн цэргийг хамгаалж байгаа хилчин дайчид онцгой байдлын эрүүл мэндийн салбарынхан бол тэгэл тухайн орнд зохицол амжирч байгаа шүү дээ. А амьдрал ахуйгаа сайжруулмаар байна гэд ажил төрлөө хаяад мөж болохгүй үсттэй. Улсаас олгогдсон тэр тусгай хамгаалтай газруудыг хараад байж гэдэг хамгаалтын захиргаагаа нүүлгэж болохгүй үсттэй. Тэнд байж байгаа нөхцөл байдлын хүнд байхад гов алтад авт ухаад байгааг мэдсээр үжиж ховдын байтгуудад явж байгаа алтны төлөө санаа зовж болохгүй үсттэй. Бүгдийг адилхан үзэх ёстой үсттэй. Бүгд Монголын газар утга үсттэй. Ийм учраас энэ дээр бол би энэ хүмүүсийн чинь хүрэлцээ байгаа байна. Явдаг километр нь хол гэдэг. Явдаг километр нь хол юм бол 400 гаруй километр явдсан бол хоёр тусгай хамгаалтын хамгаалтын газар л байгуулчихлаа та. Тэгвэл ядаж тэр хамгаалтыг чинь хийж явах эзэнтэй байлгах ийм асуудал үүрлдэж шүү дээ. 400 км явж ховдын утга руу орж харах 200 км яваад дотор харах хоёр оронд ялгаа байгаа шүү дээ. Магадгүй 400 км давхад очих тэр алтны инженер нь яваад алга болчихгүй л үү дээ. Ийм учраас би хоёр хамгаалтын газар байгуулах нь зөв зүйтэй. Нэгэнт санхүүгийн асуудлыг шийдтсэн бол захиргааг нь хоёр болгочих ямар асуудал байна. Ийм л өсөлтэй л гэж. Ер нь бол энэ хилийн бүс амьдарч байгаа нутгийн иргэд хамгийн үнэнч хамгаалдаг шүү дээ. Хамгийн үнэнч хүмүүс бид. Энэ баруун бүсийн одоо хилэрч бас тухайн үедээ
бас өмнө нь бол хэлийн тодорхойлолтууд их болж ирсэн, мөргөлдөөнүүд их болж ирсэн. Цаанаас бас одоо Испаний дээрэмчд орж ирж одоо амь насыг сүйтгэж ирсэн, адуу малын хөөжсөн тууж ирсэн юм нөхцөл байж байгаа юм. Тэр нутгийн ард хүмүүс бас зовлон үзсэн ард хүмүүс. Тэгээ энэ хүмүүс бол хэлийнхаа тэр дахин хэлээ орхиод нутгаа охиод нүгэвгүй. Одоо уртл тэндээ байж байгаа амьдарч байгаа. Энд суурчлын хүсэл юм хэрэгтэй. Тэнд одоо амьдарч байгаа ажиллаж байгаа хүмүүсийг ажлын байртай болгох, тэнд одоо услахаатай тарайлын эрхлэх, тэр өмнө байсан тэр одоо тахин тал дээр байж байгаа тэр том услахаатай тарайлынгийн усан сангийн сэргээх, тэр шар царгас тарж, тэжээлийн урмууд тарж, бүх одоо аймгийн хангадаг байсан нөхцлүүдийг нэмэгдүүлэх, хилийн үсийг эзэмгүүлэхгүй байх юм нөхцөл байдлаа. Тэгвэл энэ маань эргээд хилээ хамгаалах, тэр байгалийн төрөл зүйлийг хамгаалах, тэр одоо алтны нэнжэнер болоод тэр хууль бус анчид болоод тэр хилийн зөрчил гаргадаг контрабанд хийдэг хүмүүсээ хамгаалах ийм болцоо өгнө үү гэх юм. Ер нь нэг л юмыг ойлгох хэрэгтэй. Ер нь бол нутгийг хэрвээ нэр нь өөрчлөх гэж байгаа бол энэ Монгол улсын их хурлын асуудал аа. Монгол улсын засгийн газар нэгтгээд их хурлд өргөн бэрдэг юм л процедуртай. Тэгээ энийг хийхгүйгээр хэн нэгэн хүн аваачаад нэр нь өөрчлөгдөг юм асуудал бас биш ээ. Нэг аймгийн засаг дарга нэг сайд нэр нь өөрчлөгдөх асуудал биш ээ л гэж үйлдэв. За баярлалаа.